зарлалаа. Олон улсын эмчлэх өдрийг тохиолдуулан зохион байгуулж байгаа энэ хүү эмч нартан талархыг хүндүлийн улсад ирсэн эрхэм зочид таалныхаа мөн одоо Монгол улсын засгийн газрын гишүүн эрүүл мэндийн сайд цог цэцэн таныг урьж байна. За эрхэм хүндэд ерөнхий сайдаа эрхэм хүндэд эмч анагаахын Эрдэнтэн багш эрүүл мэндийн салбарын удирдах ажилтны та бүхний энэ өдрийн төмөн амгалан эрин мэндчилж өнөөдрийн бидний эмчтэй талархахыг энэ арга хэмжээнд хүрэлцэн ирсэнд нь талархал илэрхийлье. Өнөөдөр энэ танхимыг дүүрэн цугласан эмч нар бол манай эрүүл мэндийн салбарын түүчэн болсон шилдгийн шилдгүүд цугларсан байгаа гэдэгт би огтлон эргэлзэхгүй байна. Өнөөдөр хүн ардынхаа эрүүл мэндийн манаан зогсож мэрэгжил нэгт нөхөд эмч мэрэгчлүүдэд сургам хөнгөжүүлэхэд чин сэтгэлээсээ зүрх сэтгэлээ зориулдаг Эрдэнтэн багш нар маань мөн нэгэн амьдралаа зориулсан цагаан өмөрөгт баатаруудтай эрүүл мэндийн яамны нэрийн өмнөөс болон хувьсаа чин сэтгэлийн талархал илэрхийлж та бүхний амьдралд аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. Монгол улсын хүн амын эрүүл мэндийг сахин хамгаалах үүсэд хүчин зүтгэж байгаа 5 хүнд дутмын нэг нь эмч хүн юм а. Дэлхийн олон хулсад эмч нарын дийлэнх нь ирчүүд байдаг, харин Монголд өсгүүчүүд, эмгтээчүүд байдаг. Насны хувьд авч үзэхэд 10 эмч дутмын 3 нь сургуулаа дөнгөж төгсөөд ажиллаад удаа бүгүү байгаа залуучууд, 5% нь 5 ажил мэргэжилтэд дадлагшиж туршлагдсан эд ориглон яваа залуу эмч нар, 2% нь залуу үеийн халамжлан хөгжүүлэгч ахмад эмч нар байдаг юм а. Өнөөдөр эмч нарын маань 80% нь хөдөө орон, 80% нь Улаанбаатар хотод төвлөрсөн хот суурин газар, 40% нь орон нутгад ажил үйлчлэгээ хийж яваа юм а. Хүн амынхаа эрүүл мэндийн төлөө өргөсөн тамгарахтаа үе үеийн эмч нар дундаас Монгол улсын баатар 1, хөдөлмөрийн баатар 7, ардын эмч 19, ардын багш 1, хүний гавьяат эмч 249, эрүүлэг хамгааллын ажилтан 53, гавьяат эмч 20, шинжлэх ухааны гавьяат зөвлөлтөн 2, төрийн шагналт 27 төрн гарчээ. Эрүүлэн хийн төлөөх ариун үсэд алд биеэ үл хайрлан нэгэн насаа зориулж шин сэтгэлээр цоцолтгүй зүтгэж алдар гавьяаныхаа өндөрлөгт хүрсэн эдгээр эмч нар бол та бидний төдийгүй Монголын ард түмний бахархал билээ. Залуу эмч нар маань тэдний ажил амьдралын ариун баялаг туршлага, хөдөлмөрч чанар, хүний төлөө гэсэн нинжин сэтгэл, ёс суртахууны нандин чанарыг уламжлан авч ард иргэдийнхээ итгэлийг даасан яг түүн шиг сайн эмч гэдгийг тэдний заламж халаа та бид нар заламжлах учиртай. Эх орныхоо хөгжлийг тэргүүлэн мандалагчтан байж дэлхийн анагаах ухааны шин технологиг өөрийн орон нутгаар хэрэгжүүлж эмнэлгийн тусламж үйлчлэгийг олон улсын түвшинд өргөж эмч хүнийхээ мэдлэг чадварыг ард түмэндээ зориулах эрхэм хариуцлага та бидний өмнө олон жил тулгарсан цаашид тулгардаг үүнийг даван туулахын төлөө бид хамтдаа тэмцэх, хамтдаа ажиллах, хамтдаа хөдөлмөрлөх болно. Манай эмч эрүүл мэндийн ажилтнуудын нүрэг хөдлөмөр хичээн зэтгэлийн үр дүнд Монгол улс мянганы хөгжлийн эрүүл мэндийн зорилтуудыг амжилттай хэрэгжүүлсэн цөөхөн орны нэг нь болж чадсаа. Бид энэхүү ололт амжилтаа ахиулан жил бүр баталгаажуулан эрүүл мэндийн салбарын хөгжлийг шин төвшөнд авчирхын тулд хамтран ажиллаж залгамж чанарыг эрхэм болгон тогтвортой тууштай үржүүлэх нь туйлын чухал байгаа гэдгийг хүн бүр анхаарах хэрэгтэй байна. Бид хамтдаа ажилласан 8 сарын хугацаанд эрүүл мэндийн яамнаас төрөөс баримтлах 10 жилийн бодлогыг батлах, халдвар төвчний хяналт сэргийлт үндэсний хөтөлбөр, их хүүхэд нөхөн үрчгийн эрүүл мэнд үндэсний хөтөлбөрийг боловсруулж засгийн газрын тогтоол батлуулснаас гадна илүү бүтэн Монгол хөтөлбөрийн төслийн ажлыг дуусгаад байгаа юм а. Цогтөрүүлэх ундаа хэтрүүлгийн эрхсэн итгэдэд алдартай эрүүлжүүлэх тухай
засгийн газрын тусгай сангийн тухай хуулиуд нэмэлт өөрчлөлт оруулах, ялбарчир хүүхдийн хоол үндэсний бүтээгдэхүүний тухай донорын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслүүдийг улсын хурлын намын чуулганаар анхны хэлэлцүүлгийг амжилттай хэрэг хэлэлцүүлээд байна. Үүнээс гадна эмнэлгийн төсөлж үйлчлэгэний эрсдлийн даатгалын тухай хууль, их хүүхдийн эрүүл мэндийн хуулиудыг шинээр эмнэлгийн хэрэгслийн тухай хуулийг шинжилэн найруулж батлуулахар ажиллаж байна. 2017 оны нийгмийн эрүүл мэндийг дэмжигчид болгон зарласныг та бүхэн сайн мэдж байгаа. Өвчлөл, нас баралтанд төрөж буй амьдралын буруу өвшил, эрсдэл зан үйлийг өөрчлөх, өрсөн сэргийлэх ажлыг үндэсний хэмжээ зохион байгуулах, чиг үүрэг бүхий нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийг засгийн газрын тогтоолоор байгуулж, өвчний хяналт тандал судалгааны төвийг олон улсын жишгт нийцүүлэн байгуулахыг зорж байна. Ингэснээрээ бидэнд гэрлэн дохионы зарчим, халдварт өвчин болон халдварт ус өвчнийг бодлогын төвшөнд хэрхэн хэрэгжүүлэхийг энэхүү өвчний хяналт тандал судалгааны төв биднэрт дохиолын системээр ажиллах үүрэгтэй юм а. Нийгмийн эрүүл мэндийн чиглэлээр ажиллаж байгаа эмч мэрэгчлүүдийн чадварыг сайжруулах зорилгоор нийт 140 эмч мэрэгчлийг Сингапур улсад 2 жилийн хугацаанд үе шаттайгаар суралцуулахар эхлээд байна. Илүү бүтэн Монгол хөтөлбөрийг хэрэгжүүлж, үүний хүрээнд гепатитийн эмчилгээ ажиллагааны заавар стандартыг шинжлэн баталж, 53 мянган хүний гепатитийн С вирусийн халдварын эсрэг вакцинаар дархлаажуулж, эрүүл мэндийн даатгалын сангаас С вирусийн эмийн хайрцаг тутамд 210 мянган төгрөгийн хөнгөлөлтийг үзүүлээд байгаа. Эрүүл мэндийн салбарын эмч ажилтнууд өндөр эрсдэлтэй орчинд ажиллах, ажлын онцлогоосоо болж аливаа эрсдэлд өртөх нь өндөр байдаг. Үүнтэй холбоотойгоор эхний ээлжинд эрүүл мэндийн салбарын ажилтны дунд илэгний С вирусийн тархалтыг тогтоож, эмчлэх зорилготой эрүүл мэндэд ээлтэй орчин аяныг 2017 оны 3-р сарын 31-ний өдөр өнөөдөр үзэглэн та бүхэндээ танилцуулж байгаадаа баяртай байна. Төр хувийн хөвчлийн түншлэлийн хүрээнд гемодиализийн төсөмж үйлчлэгээний хөтэмжийг нэмэгдүүлэх зорилгоор хувийн хөвчлийн 7 эмчтэй гэрээ байгуулж, зардлыг улсаас хариуцуулж, энэ нь цаашдаа эрүүл мэндийн салбарт нэгдсэн нэг тогтолцоонд орж, төр хувийн хөвчлийн түншлэлийн ялгааг арилгах томоохон суурийг тавьсан эхлэл боллоо гэж үзэж байна. Илэг бөөр ясны чимэг шилжүүлэн суулгах, мис ажилтны зардлыг төрөөс хариуцуулах асуудлыг засгийн газрын хуралдаанаар хилцүүлж амжилттай шийдвэрлүүллээ. Түүнчлэн цусны хорт халдвартай иргэдийн насан туршдаа авах эмийн зардлыг төрөөс хариуцуулахар болсон билээ. Өндөр өртөгтэй зарим төсөлмж үйлчлэгийг хувийн хвшлийн эрүүл мэндийн байгууллагаар гүйцэтгүүлэхээр 12 байгууллагыг сонгон шалгуулж, төсөлмж үйлчлэгээний хэрэгслийн үнийг төр хувийн хвшлийн ялгалгүйгээр эрүүл мэндийн даатгалын сангаас олгодог тогтолцоог бий болгосон байна. Их хүүхдийн эрүүл мэндэд ноцтой аюул учирсан тохиолдолд эмч нарын цахим зөвлөгөөний тогтмол зохион байгуулж, профессоруудын багийн хүрээнд асуудлыг шуурхай шийдвэрлэх боломжийг үрдүүлсний зэрэгцээ орон нутгийн туршлагатай эмч нарыг томлон ажилуулж, мэрэгжил арга зүйгээр хангасны үр дүнд өнөөдөр ихийн эндэгдлийг 2 дахин бууруулсан амжилттайгаар энэ өдрийг хүртэл 2 дахин бууруулсан байна. Эмнэлгийн төсөмж үйлчлэгээний ачааллыг бууруулах зорилгоор их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв, улсын 1-р төв эмнэлэг, улсын 3-р төв эмнэлэг, хавдар судлалын үндэсний төв, гэмтэл сонгон судлалын үндэсний төв 2 ээлжээр ажиллах зохион байгуулалтын үйл ажиллагаа хийлээ. Мөн лабораторийн тоног төхөөрөмж, хүний нөөцийн зардлыг хэмнэх, анхан болон лавлагаа шатлын уялдааг сайжруулах чиглэлээр өргөс сумын эрүүл мэндийн төвөөс нэгдсэн эмнэлэг төрөлцөн мэрэгжлийн төв рүү хүртлэх шинжилгээний сорс дээвэрлэх тогтолцоо бүрдүүллээ. Гадаад улсад зайлшгүй шаардлагаар эмчлүүлэх шаардлагатай өвчний жагсаалтад орсон өвчин эмгэгээс үргүүдэл, бүрээний ба нуруунын артерийн нарийнсэл бөглөрөл, яс зөөлөн идэх хавдар зэрэг 7 өвчнийг өөрийн эх орондоо эмчлэх боломжтой боллоо. Сүрийн өвчний мэсслийн төсөмж үйлчлэгийн дурангийн мэсслийг анх удаа хийж, олон эмэнд дасалтай сүрийн богино хугацааны горон бүхий эхний шатны эмчилгээ хийх болсноор эмчилгээний хугацааг 3 дахин бууруллаа. Шилэн эрүүл мэндийн төслийг хэрэгжүүлж эхлээд байгаа бөгөөд энэ хүрээнд телеконференцээр дамжуулан үйлчлүүлэгчдийн онцлогоо эмчилгээний асуудлыг шийдвэрлэх, орон нутгийн эмч нарт зөвлөгөө өгөх, төрөх, эрчим дэмжлэг, мисслийн дараах өвчтний гэр бүл дотны хүмүүстэй холбогдох нөхцөл оролцыг молдоцоо бүрдүүлж, эрүүл мэндийн байгууллагын ил тод байдлыг хангалаа. Эрүүл мэндийн салбарт эрүүл мэндийн яамны захиалгаар хийгдсэн инноваци шингэсэн бүтээгдэхүүний жагсаалтыг гаргаж, юуны өмнө альбуминийг өөрсдөө хям дүнээр үйлдвэрлэж, өөрийн орныхоо хэрэгцээг бүрэн хангахаар ажиллаад байна. Эрүүл мэндийн салбарын эмч ажилтны хүүхдүүдээс ирээдүйн эмч, эмнэлгийн мэрэгчлэн болохоор суралцж байгаа оюутнуудад
дэмжлэг үзүүлэх зорилгоор эрүүл мэндийн сайдын тэтгэлэг олгож эхлээд байна. Эцэг эх нь аль нэгэн эрүүл мэндийн байгууллага 15 жилээс дээш ажилласан тохиолдолд түүний давуу тал нь болох юм а. Эмнэлгийн мэргэжлийн төгсөлтийн дараах сургалтын тогтолцоог олон улсын жишгт хүрэх чиглэлээр Япон улсын JICA байгууллагатай хамтран ажиллаж туслах сувилагч бэлтгэх сургалт зохион байгуулж төв эмнэлэг тусгай мэргэжлийн төвд нийт 108 туслах сувилагчийг өнөөдөр ажлын байран дээр нь гаргаад байгаа юм байна. Улс орны эдийн засаг хүндрэлтэй байгаа хэдий ч салбарын хэмжээнд төрөмжлөгдсөн 16 тэрбум төгрөгийн үрийг барагдуулж анх удаагаа салбарын сайдын багцыг өргөө болгосноос гадна эрүүл мэндийн тухай хууль заасан эрүүл мэндийн ажилтнанд 3-5 жил тутамд олох тэтгэр зардал нь мөнгөн тэтгэмжтэй холбоотой залтыг хിവэр үлдээх нийт сумын 70 орчим хувийн төрөмжлөмжийн автомашиныг шинжлэхээр шийдвэрлүүллээ. Мөн түншлэн төлөнхийн төвийн барилгыг цогцоор нь барих шаардлагатай тоног төхөөрөмжөөр нь хангах их хүүхдийн 300 ортой цогц имлэгийг барих ажлыг эхлүүлээд байна. Энэ бүгдийг дэмжиж ажиллаж байгаа Монгол Улсын ерөнхий сайд Жэ Эрдэнэт Монгол Улсын засгийн газрын гишүүдтэй хамт олонхоо нэрийн өмнөөс талархал илэрхийлье. Ашид эрүүл мэндийн салбарыг шин шатанд гаргахаар олон ажлыг төлөвлөөд ажиллаж эхлээд байна. Эрүүл мэндийн салбар ганцхан бидний шийдвэрлэх асуудал биш гэдгийг улам бүр тодорхой мэдцгээж, тийм учраас салбарын дундын бодлого, салбарын хамтын ажиллагааны бодлогыг бодлогын төвшөнд эхлүүлээд байна. Төр хөвийн өвчлөлийн төвчлийн тусламж үйлчилгээний чанар санхүүжилтийн ялгааг арилгаж, эрүүл мэндийн салбарыг бүхэлд нь нэг цонхны бодлогоор явуулж, төрийн ачааллыг хөнгөлөлт нь хуулийн чухал байна. Эрүүл мэндийн салбарын гадаа тарилцааг эрчимжүүлэх, Монгол улсад онцлог хэмжлэх боломжгүй болон ховор тохиолдох өвчний онцлог хэмжлэгийн чиглэлээр гадаадад эмч эмнэлгийн мэрэгчлүүдийг багаар нь сургах, мөн гадаадын эмч мэрэгчлүүдийг урьж ажиллуулах тогтолцоо бий болгоод байна. Салбарын дэд үтцийг улам бэхжүүлэх, тогтолцоог илүү боловсронгуй тал дээр илүү их ажлыг хийхийг шаардж байна. Мөн түншлэн санхүүжилтийг бууруулахгүйгээр үе шаттайгаар нэмэгдүүлэх ажилтнуудын цалин хүснээ тогтолцоог ажил мэргэжлийн онцлогтой нь уялдуулан өөрчлөх, ажил мэргэжлүүдийн урамшууллын тогтолцоог бий болгох чиглэлээр ажлын хэсэг гарна ажиллах шаардлагатай байна. Эрүүл мэндийн даатгалын орцд тулгуурласан худалдан авагчийн тогтолцоог бэхжүүлэх чиглэлээр томоохон ажлуудыг мөн эхлээд байгаа маа. Та бүхэнд шин санаа, сэтгэл туршлага харамгүй хуваалцаж дэмжиж ажиллана гэдэгт эрүүл мэндийн сайд миний би үнэ итгэлтэй байна. Энэ цаг үед эрүүл мэндийн салбарт үнэтэй хувь нэмрээ оруулан ажиллаж байгаа олон мянган эмч нарын дундаас хөдөлмөрч чадварлаг зарим эмч нарыг төлөөлүүлэн нэр дурдж өнөөдөр талархал илэрхийлэхийг хүссэн юм а. Эрчим шилжүүлэх эс заслыг эх орондоо амжилттай хэрэгжүүлж байгаа анагаахын шинжлэх ухааны доктор профессор зөвлөх зэргийн эмч Оос Сэрэглэн тэргүүтээ элэг шилжүүлэн суулгах үндэсний багийн хамт олон Ангаах хааны доктор, тэргүүлэх зэргийн эмч Баян Өндөр мөн буур шилжүүлэн суулгах үндэсний төвийн багийн хамт олонд талархал илэрхийлье. Монгол улсад ангиографийн онцлогоо эмчлэгийг амжилттай хэрэгжүүлж байгаа Ангаах хааны доктор Зэ Тавгсрын тэргүүтэй хамт олон хүүхдийн зүрхний катетер ангиографийн тусламж үйлчилгээг амжилттай нэвтрүүлж байгаа Ангаах хааны доктор тэргүүлэх зэргийн эмчтэй Болормоо тэргүүтэй хамт олонд чин сэтгэлийн талархал илэрхийлье. Төрөлхийн уруул тарнаас сэтрхийн онцлогоо эмчилгээний асуудлыг эх орондоо цогцоор нь нэвтрүүлж чадсан Ангаах хааны доктор тэргүүлэх зэргийн эмч Гэ Аянг тэргүүтэй хамт олон зохиомол орчинд үр шилжүүлэн суулгах ажлыг амжилттай хэрэгжүүлж байгаа Ангаахын шинжилгээ ухааны магистр Пүрэв Тогтох тэргүүтэй өргүүдэл нөхөн үрчгийн төвийн хамт олонд талархал илэрхийлье. Харилцааны судсан дотоорх онцлогоо эмчилгээний шин технологиг эх орондоо нутгшуулж амжилттай ажиллаж байгаа Ангаах хааны магистр ахлах зэргийн эмч Эр Ганбаатар ахлагчтай тариг судсан дотоорх онцлогоо эмчилгээний багийн хамт олон талархал илэрхийлье. Мөн түншлэн залуугийн төлөөлөл болон Ангаах хааны доктор Цэ Саруул эмчтэй зүрхний титэм судасны нарийнсэл зүрхний гажгийг судсан дотоорх нисслэрээ ажилбар эх орондоо эмчилж эхэлсэнд нь талархал илэрхийлье. Эмч гэдэг хариуцлага өндөр алдаа гарах хэрэггүй. Адармаата нэгэн мэрэгжил хийдэж, бусдад
амьдрал бэлгэлж, аз жаргал бэлгэлж, эргээд ард олноороо хайр талархлаа хүндэтгүүлдэг ачтан та бүхэн юм аа. Эмч нартаа нэгэн зүйлийг онцлон хэлхийг хүсэж байна. Жил бүрийн 3 сарын 30-ны өдөр эмч бид биеийдээ халуун сэтгэлийн талархлаа илэрхийлж, ахмад үеийн залуу эмч нартаа ариун туршлага хуваацж, залуу үеийн ахмад эмч нартаа хүндэтгэл үзүүлдэг уламжлал тогтоож, бүтээл ариунтай, ард түмэндээ амжилтаа тайлгасан өдөр болохыг та бүхнээсээ уриалж байна. Гэрийн ордонд цугларсан та бүхэндээ болон эх орны өнцөг булан бүрт ажил үргээ гүйцэтгэж байгаа дэлхийн бусад оронд ажиллаж амьдарч байгаа Монгол эмч нартаа баярын мэнд дахин дахин хүргэж, эрүүл инх, аз жаргал, амжилт бүтээлийн дээдийг хүсэн ирээё. Баярлалаа.